За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 3 асуулт байна. Тэгэхээр Дулаанбаатар аян гээд улсын хурал дээр лобби бүлэг байгуулагдаад Лувсан Жамц гишүүн ахлаад энэ талаарх мэдээлэл ойлголтыг бас ард иргэдэд нийслэлчүүдэд нэлээд хүргэсэн өнгөрсөн цаг хугацаанд. Тэгэхээр энэ дээр юу гэж яригдчихсэн бэ гэхээр утааг шийдэх хамгийн оновчтой шийдэл бол ерөөсөө дулаалга юм байна. За гэр амны орон сууц байшингаа дулаалах. За гэрийг нэг дунджаар 3 сая төгрөгийн зардалтайгаар дулаалах юм байна. Байшинг бол 7-оос 10 сая төгрөгийн зардалтай дулаалах юм байна гэсэн ийм тооцооллыг бас танилцуулж ирсэн. За нэг жилд нэг 50-аас 60 мянган айл дулаалахад 100-аас 150 тэрбум төгрөгийн төсөв орох нэ. Энэ ажлыг бид жил болгон амжилттай хийгээд явах юм бол 2030 он гэхэд утаагүй болно гэсэн ийм мэдээллийг ард иргэдэд хүргэж явсан байгаа. Тийм болохоор энэ амар төвшин даргын сая танилцуулсан энэ ногоон бүсийн айл өрхүүдийн гэр байшинг дулаалах ажил энэ Дулаанбаатар аяны хүрээнд хийгдэж байгаа харилцан хамааралтай, нэг бодлоготой, нэг зохион байгуулалттай, нэг судалгаатай ажил мөн үү гэдгийг би нэгдүгürt тодруулж асуумаар байна. За хоёрдугаарт ногоон бүсгээд сая газрын зурган дээр нэлээд тодтогч хэллээ. Тэгэхээр энэ ногоон бүсэд яг аль дүүргүй ямар дүүргүүдийн хэд хэддгээр хороо хамаарж байгаа вэ гэдгийг бас нэг товчхон мэдээлэл өгчмөр байна. Ягаад гэвэл хэвлэл мэдээллийнхаа болон иргэд олон нийт эндээс маш чухал өөрсдийнхөө энэ өвлийн хамгийн чухал асуудлыг яаж шийдвэрлэх нэ гэд хараад байж байгаа шүү дээ. Магадгүй манайх ногоон бүсд орох үгүй юу гэдэг дээр айлууд бас эргэлзээ сууж иж магадгүй. Тэгэхээр энэ дээр бас нэг тодорхой байршлыг нэрлэж өгөөч гэж хүсмээр байгаа. За тэгээд дулаалгын ажил хийгдэх юм байна. За мөн хийн түлшээр ажилдаг 100-ны суйрлуулалтын ажил хийгдэх юм байна гэд. За тэгэхээр энэ хоёр ажил хоёулаа төсөв зараад, цаг хугацаа зараад, зохион байгуулалтанд ороод хийгдэн. Үүнээс бид маш их үр дүн хүлээж байгаа юм байна шүү дээ. Энэ л оновчтой шийдэл гээд. Тэгвэл энэ ажлуудын гүйцэтгэлийг хянж, үр дүнг нь үнэлж ажиллах ямар байгууллагууд байгаа вэ? За дээр нь дүүрэг хороо мэдээж голлон зохион байгуулалттай ажиллах бах. Тэгэхээр энийг удирдлагын зүгээс ямар зохион байгуулалт хийж энэ ажлыг яаж үр дүнтэй болгох дээр ямар зохион байгуулалтанд оруулж байгаа вэ? Жишээ нь миний мэдхийн би өөрөө Баянзүрх дүүргийн зүүн бүсээс сонгогдсон тойргийн маань сонгогчдын 80 гаруй хувь нь гэр хороолд оршин сууж байгаа иргэд байгаа. Тойроод явхад энэ тухай бол саяхны өдрийг хүртэл мэдээлгүй байсан иргэд. Тэгээ энэ мэдээлэл бас цаг хугацааны хувьд жоохон хоцроод байгаа юм болов уу гэж би харж байна. Тэгэхээр санал болгоод хэлэхэд энэ дулаалгын ажил хийгдэж байгаа хийн түлшээр дулаалах гэж байгаа энэ мэдээллүүдээ бас тэр ногоон бүсийнхаа иргэдэд маш сайн эртнээс өгөөч ээ, бэлдүүлээч ээ, гүйцэтгэлийн хийх, хянах, шалгах энэ хүмүүстээ мэдээллээ сайн өгөөч ээ гэсэн ийм саналыг гаргаж байна. За 3-дугаарт нь шар бүсийн айлууд бол хагас коксчсон шахмал түлш, за мөн сайжруулсан нийтлэнгээр үйлдвэрлэсэн сайжруулсан шахмал түлшээ хэрэглэх юм байна гэсэн мэдээллийг сая амар төвшин дарга өглөө. За энийг бол бас өмнө хэрэгжилжсэн учраас иргэд маань харьцангуй ойлголттой байна. За өнгөрсөн жил ямар асуудал энэ түлш хэрэгжилж байгаа айлуудаар ороод уулзаад явж байхад гарч ирсэн бэ гэхээр утаа мэдрэгч мэдрэхгүй байна, ажиллахгүй байна. Цонхоо онгоолохоор баг гадааны утааг илүү мэдрээд байна гэсэн юм янз бүрийн утаа мэдрэгчтэй холбоотой айгүйх гомдол санал гарч ирсэн. Тэгэхээр утаа мэдрэгч сайн ажиллах нь өөрөө иргэдийн аюулгүй байдал нэг бидний айгаад идэг, сүрдээд идэг, хүний аймаг эрсдэх, хүн хохирох энэ зүйлээс гол сэргийлж байгаа зүйлээ. Тэгэхээр энэ утаа мэдрэгчийн чанарыг хэвэн ажиллаж гинүү гэдэг дээр бас хянч шалгах нь зүйтэй байхаа. Тэгэхээр энэ дээр бас ямар зохион байгуулалтанд орж байгаа вэ гэдгийг 3-дугаарт нь тодруулж асуумаар байна. За тэгээд мэдээж агаарын бохирдол энэ утаа унараас болоод нийслэлийн иргэд маш ихээр хохирж байна. Хүний эрх маш ихээр зөрчигдөж байна.
эрүүл мэндийн одоо аюултай байдал бид бүхний дунд үүсэж байна гэдэг дээр хүн бүхэн санал нэгтэй байгаа. Гэхдээ хамгийн их хохирч хордож байгаа хүмүүс бол яг тэр гэр хороолд амьдарж байгаа, ажиллаж байгаа хүмүүс байдаг юм аа. Тийм болохоор одоо энэ зүйл дээр нийслэлийн иргэдийн хурлын авчээ. Өнгөрсөн хугацаанд ч тэр, одоо ч тэр бас бусад төлөөлөгч нарынхаа хамт нэлээд идэвхтэй ингээ оролцоод яваад байгаа шүү. За энэ гурван зүйл дээр бас асуултын хариулт авъя. Амар төвшин дарга. Нэг хоёр. За энэ зүйл төлөөлөгчийн асуултанд хариулъя. За Дулаанбаатар аяны хүрээнд бол судалгаан дээр бол нийлж байгаа. За яг айл байруудыг дулаалах уу, ямаг айр байруудыг ямар материалаар дулаалах уу? Жишээлбэл Монгол гэр дулаалгыг бол чип төслийн хүрээнд бол дулаалах нь зүйтэй. Материалууд нь ямар байх ёстой, агааржуулалт нь яаж явах ёстой гэд судалгаа болон хэрэгжүүлэлтээр бол Дулаанбаатар аянтаа бол бүрэн тогтож байгаа. За хэрэгжилтээр нь бол Дулаанбаатар аян маань бол өөрөө нөгөө ногоон зээлийг ихээхэн бол тулгуурлаж явж байгаа ажил байгаа. За манай нийслэлээс хэрэгжиж байгаа дулаалгын ажил бол энэ шүү газыг нэвтрүүлэх ажил руугаа илүү налцсан явж байгаа. Өөрөөр хэлэх юм бол газны хэрэглээг олон нийтэд таниулах, за газны хэрэглээг нэвтрүүлэх зорилгоороо бид нар айл өрхүүдийн бол дулаан алдагдлыг бол багасгах ёстой. Яг гэвэл хэрэглээг нь бага байжж гарах зардлыг бага болгоно. Гарах зардал нь бага байжж нөгөө газ нь гарах хяналт үүснэ. Тэгснээр бол нөгөө айл нь бол газандаа зарах мөнгөө багасгах учраас бид нар номер 1-т дулаалах ёстой. За дулаалгын ажлаа бид нар айл өрхтөө хамтарч хийж байгаа. За бид нар бол гаднах фасадны дулаалгыг хий чинь. За тэгээд нөгөө 100 энэ нь бол газын 100-ын холбоод өгчин. За газ хэнэглэх цэгүүдийг байгуулад өгчин. Нийтдээ бол 5000 айл өрхөд бол 22 газ хэнэглэх цэг байгуулагдана. За айл өрх нь ямар хариуцлага авч ийнэх вэ? Гаднах фасадныхаа өнгөлгөөг хийн, хаалгаа, цонхоо шалаад дулаална. За нийслэл бол ханын дулаалж өгөөд дээрх бол таазын дулаалаад өгчнөө гэд ийм ажлууд хийж байгаа. За айл өрхтөөгөө ингээд ажлаа хуваагаад хариуцлага мөн хуваагаад ингээд явж байгаа. За ногоон бүс бол ингэж явж байгаа. За ногоон бүсийн бол сонгоо хайрхын дүүргээс бол ногоон бүсийн хороод бол 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 23 24 25 26 27 29 гээд 30 31 34 35 36 39 40 41 гээд явж байгаа. За ингээд энэ мэдээллийг бол ерөнхийдөө төлөвш би танд файлаар хөрвүүлчих. Тэгвэл эдгээр яг нөгөө хороогоор нэвцсэн болохоор хоёулаа бараг нэг 100 гаруй тоо бас хэдүүлээ ярьж явах болоо. Зарим хороонууд дундуур хуваагдсан байгаа. За тийм болгын тоо мэдээллийг бол би яг танд одоо файбераар явуулчих. Шар бүс болон ногоон бүсээр ингээ хуваасан байгаа. За гүйцэтгэлийн ажил дээр бол хяналтын ажил бол энэ маш чухлаа. Бид нар ажиллаа бол энэ олон тэрбум төгрөгийн ажил гүйцэтгэж, за төслийн хүрээнд хийж байгаа учраас гүйцэтгэлийн болон хяналтын ажлыг бол хийж явна. За хамгийн гол нь үр дүнгээ нийслэл өөрөө хийж байгаа ажил дээр өөрөө үр дүн болон тайлан гаргахаас илүү олон улсын стандартын төвшөнд олон улсын байгууллагаар бид нар үр дүнгээ гаргуулна. За яг одоогийн байдлаар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан буюу ЮНИСЕФ тэ бол хамтарч ажиллах гэрээг бол 2-7 хоногийн өмнө зурцсан. За энэ гэрээний хүрээнд бол газны аюулгүй байдлын талаарх газны хэрэглээний асуудлыг бол ЮНИСЕФ бол манай төрийн байгууллага бол айл өрхүүд дээр бол сургалтуудыг оруулаад явна. Дээрээс нь энэ нөгөө тайлангуудыг ЮНИСЕФ гаргана. ЮНИСЕФ өөрөө ямар ч хараатгүйгээр өөртөө яг энэ газын төхөөрөмж болж гинүү болохгүй нөө газ хэрэглэснээр утаа буурж гинүү үгүй юу, хагас кокс хэрэглэснээр Улаанбаатар хотын утаа буурж гинүү үгүй юу, ямар төвшөнд буурж гин, ямар хорт үзүүлэлүүд нь хэдэн хувиар буурж гин, яг энэ шилжих өвөл өнгөрсөн шилжих өвлүүдээс бол ямар ололт амжилт дэвшилттэй байсан бэ гэдэг тайланг бол шууд ЮНИСЕФ гаргаж өгнө. За ганц ЮНИСЕФ гэхгүйгээр бид нар Дэлхийн банк хүртэл энэ дээр бол хамтарч ажиллая гэдэг үзүүлэлтэд явуулсан. Дэлхийн банк окей гэсэн. За ингэснээр Дэлхийн банк бол 2017 онд манай Улаанбаатарт агаар урагчны бохирдлын талаар тайлан гаргаж өгсөн юм байлээ. За энэ жил бас Дэлхийн банк бол энэ тайлангаа бас хамтарч ажиллаад бид нэр хараат бусаар бол тайланг бол гаргаж өгнө гэсэн. За мөн койка болон жайкагаас бол бид нэр хүсэлтэйг явуулсан. За өнөөдөр та бүхэнд танилцуулж ирсэн нөгөө 55% нь бол гэр хорооллын нүүрснээс бол гарч байгаа. За 29.9 бараг 30% нь ингээд автомашины агаарын бохирдлоос бол үүдэлж байгаа гэдэг судалгааг энэ JICA болон энэ койка-камаас дахиж гаргаж өгөөч. Дахиж энэ судалгаагаа шинчилж өгөөч гэдэг бол хүсэлтийг явуулсан байгаа. За ингээд энэ бид нар бол энэ үр дүнгийнхээ тайланг бол бид нар олон улсын
нэртэй за олон улсын хэмжээнд бол үйл ажиллагаа явуулдаг газруудаас бол гаргаад яваад явнаа. За утаа мэдрэгчийн асуудал гэх юм бол одоо бид нэмэлтээр дахиад 45 мянган айлыг ухаалаг ухаа мэдрэгч рүү холбочих юм бол бид яг нөгөө замын хөдөлгөөнөө AI-гаар ханьж байгаатай адилхан бүх утаа одоо нүүрс хэрглэж байгаа айлууд дээр гарах угаарын хий утаа ийгвэл шууд ухаалаг системээр хянчна. Ингэснээр бид шууд айл дээр 5-7 минутын дотор бол арга хэмжээ аваа явчихна. Нөгөө мэдээлэл нь нэгдсэн хяналтын систем дээр мэдээлэл ирээд бид хажуу хөрш рүү зална. Хөрш нь авахгүй бол нөгөө улирлын чанартай ажиллаж байгаа 500-аар далбаагч байгаа шүү дээ. Тэд лүүгээ залгаад 5-7 минутын дотор бол манай ажилтнууд очиод за тэгээд нөхцөл байдал дээр дүгнэлт хийгээд за ийм ч юм уу цагдаа дуудах шаардлагатай бол ингээд яг газар дээр нь дуудаад явнаа. За ингээд нэгт ажил нь тэр. Хоёр дахь ажил нь бол бид хотуулаа систем ухаалаг системтэйг угаар мэдрэгч ухаалаг систем хоёрыг холбож байгаа. Тэгэхээр яа нү гэх юм бол нөгөө иргэн маань очиод нүүрсээ худалдаж авна штэ. Худалдаж аваад хотуулаа системээр уншуулахаар хэрвээ нөгөө нэг ухаалаг угаар мэдрэгч нь салтсан, эвдэрсэн, тогноосон зүгээр ингээд салгаад хайцсан байх юм бол нөгөөд шууд мэдээлэл нь ирнэ. Тэгснээр бид нөгөө нэг та нүүрсөө худалдаж авч байгаа таны гэрийн ухаалаг угаар мэдрэгч нь салтсан байна. Та очиод залгаараа гэдэг анхааруулга өгнө. Тэгээ удаа дараа энэ зөрчил илэрх юм бол энэ угаар мэдрэгчээ залгасны чинь дараа одоо нүүрсийг чинь танд борлуулна гэдэг бол хамгийн эцсийн шаардлагыг бол тавьж ажиллана. За ийм систем рүү ороод явж байгаа.